байгалийн тэнцвэртэй байдлаа алдагдлаа. Одоо уул ус ан амтан ус оромолгүй боллоо. Эрүүл мэндээрээ гохирж байна. Тийм учраас 110 тонн гэж яриад байгаа. 110 тонн бол доотлын жин. 130 140 тоннтой явж байгаа. За одоо сайжруулсан замаар бид нар явж байна. Сайжруулсан замаараа энэ их шороо тоосыг босгуулахаа болио. Эрүүл мэнд байгалаараа хохирж байна. Энийг засмал зам дээрээ гаргаад өгөөч гэсэн шаардлагыг тавиад өчигдөр манай одоо энэ малчид одоо энэ жолооч нар ингээд энийг эсэргүүцээд засмал дээрээ гаргаад өгөөч гэсэн хүсэл тавиад одоо ингээд байцгааж байна л да. Нүүрсний уурхайн компани удирдлагуудтай би бүгдээрээ уулзсан. Нүүрсний уурхайн компани. За одоо ингээд энэ 100 тонны машиныг энэ шорон замаар явуулдыг одоо ингээд зогсооё гэдэг асуудыг хэлж байгаа. За нүүрсний уурхайн талын компани удирдлагууд бол энийг бүгдээрээ хүлээн зөвшөөрч байгаа. За энэ бол зөв зүйтэй юм аа. Одоо ингээд байгаль орчин талгайтай байна. Үнэхээр одоо тоос шороо их босч байна. Энэ бүхнийг одоо бид нар маш сайн ойлгож байгаа. Энэ одоо шадар сай таны тавьж байгаа энэ асуудалтай бол бид нар санал нэг байна гэж ярьж байгаа. Тэгэхээр тэр хүмүүсийн эрүүл мэндийн асуудал ч байна, аюулгүй байдлын асуудал байна, амь насны асуудал байна. За тэгээд энэ машины одоо сэлбэг хэрэгсэл дугуй гэдэг одоо олон юмд одоо энэ шорон замаар явах хохирол учруулж байгаа. Тэрний хамгийн том асуудалтай юм бол байгаль орчинд гай учруулж байгаа. Тэр тусмаа одоо энэ чинь ажиллаж амьдарч байгаа одоо малчид иргэд та бүхний одоо эрүүл мэндийн асуудал, цаашлуулт байгаль орчин тэгээ хүн малын асуудал үнэхээр одоо энэ байгалийн тэнцвэрт байдлыг алдагдуулж байгаа үйл явдал болж байгаа юм байна гэдгийг нүдэрээ үзлээ. Тэгээ энэ асуудлыг шийднэ. Тэгээ бид газар дээр юу ярьсан бэ гэвэл энэ асуудлыг шийднэ гэдгийг одоо албан ёсоор ард иргэдэд чилсэн, аж ахуй нэгж удирдлагын хүмүүст нь чилсэн. Тийм учраас өнөөдөр шадар сайд та бүхний дуудаж энэ асуудлыг шийдээ гэж би одоо өргөж байгаа. Ямар ч үсэн шийдэх ёстой. Шийдэхгүйгээр энэ байгаль орчны асуудлыг бид нар ингэж орхитуулж болохгүй. Зан чи эх орон чинь эвдэрч хэмхэрч штэ. Энэ гов нутагч шороон даруулаад дууслаа. Ан амтангүй болох нь. Бид нар зөвхөн мөнгө бодсоор байтал. Байгаль ихээ бас бид нар бодох ёстой. Ард иргэдийн амар амгалан амьдралыг бодох ёстой. Аюулгүй байдлыг бодох ёстой. Би бол одоо ингэж ойлгодог. Дарга гэдэг хүн бол тийм ээ асуудлыг шийдэх ёстой юм байна. Би шадар сайдын хувьд энэ асуудлыг шийдье гэж бодож байна. Та бүхэн маань бас асуудал шийддэг дагнарын хувьд энэ асуудлыг шийд. Шууд шийд. Одоо энэ хэл шийдъя гэдэг. Ингээд л одоо зөвмөрөө нэг асуудлыг шийдмээрээ. Энэ хэл мэдээлийнхэн байна. Тэр нутгийн олон түмэн сонсог. Энэ Монгол улсын засгийн газар бас ажиллаа хийж яах гэдгийг харах гэж бодож байгаа. Энийг шийдье. Хизээ шийдгүй. Би 7 хоногийн л хугацаа байсан. Тэгээд шорон зам чи маш их тоосчлт ихтэй малда ч юм уу юм малын ноос усанд ч юм уу юм бидний чи ноолуурыг одоо голоод авдаг байлаа шүү дээ. Ноолуур жалд санаж яваад чинь цагахта зэрэгэл тоос бүрх гээл тэгэл тоостой шараатай байна гэл үний буурна авахгүй. Үний бууруулж авна. Тэр тогтсон ханшинтай авахгүй. Хачи хэцүү байна. Одоо харин тэгээ шорон зам зогсоод засамлаар маш явах бол ер нь бүх ард түмэл баярлж явах шиг байна. Манайх ч угаасаа манайх нь хойш энэ хаврал энэ дэлгэрч хаварч ирж байна. Баяг нутагт. Манайх нь нөхөн хойш байт юм уу. Тэгээ бас замаас бас ойрхон байдгүй 20 км л байдаг. Тэр юу нь бол одоо тэр юу нь нөлөөлөл нь бол тэр хүмүүсний ярихтаа бол 5-10 км л байдаг гэж ярьдаг. Тэр чинь яс юм дээр бол тэр тоошроо чинь 40-50 байдаг. Тэр байтгал явж байгаа шүү дээ. Тэр шадар сайд хөрөлсөх гэдэг хүнийг одоо элсэн амандаа урж энэ шорон замыг бүрэн хаасанд одоо баярлж байна. Илэрхийлье. Өнөөдөр Монгол айл энэ зам дагуу байсан айл үүдээ онгойлгох эрхтэй боллоо. Монгол мал, монгол хүн хоёр амьсгалах эрхтэй боллоо. Өнөөдөр бид нар хятадын боёл биш. Нутгийн эзэд учраас энэ замыг бараг 10 жил чухуу хэрүүл хийж өнөөдөр хаачхад байгаа та баяртай байна. Хэлсэн зүйл нь одоо би л өнөөдрийн хувьд бол олцоход байна. Энэ дахиж явуул өөрийн биеэр хүрч ирж хааж өгнө гэдгийг өөрийн биеэр тангаргалж ирсэн учраас би энийг бол хөрөлсөхийг бол маш сайн ажилласаа л гэж би ойлгож байна. Өмнө хувьд нутагт. Тэнд засмал одоо энэгээр машин дээр явахгүй байгаа нэг мачтад их зөв болоод байна. Энэгээр явж байгаа тохиолдолд одоо мал хувинд өвчөө юу янзын шиг юу ер нь л нэг тийм юм зөндөө гардаг байсан. Одоо тэгэл бас нэг ороо чөндөж бас нэг хүүхэд шугад гарахад бас учиртай тийм тоос замгүнд тастайхан л олж байгаа. Бидэд бол одоо ингээд явахгүй байгаа тохиолдолд юм үзэж болохоос бусдаар явж байгаа тохиолдолд бид нарт юм харах боломж ер нь зөв мал хоо гэж бол тоостаар юундаа дарагдсан. Тиймэрхүү л байдаг.
Одоо нэг шорон замаар явахгүй нэг 2-7 хоног энэ бол их аятайханд болмаар энэ цаашаа ингээд ажил хэрэгжиж эхэлэх юм бол энэ чи шорон замаар явуулах олон жил яригдчих байгаа юм чи ангаж одоо хэдэн оноос эхэлсэн тийм пүүшингээл байгуулгад ихснээс хойш тэгээд хариу зам хийгээл ер тэр үр дүнгээ өгөхгүй л байгаад байгаа шүү дээ. Тэгээд одоо энэ хар зам тавигдчих шорон замаар явахгүй гэсэн одоо тэгээд одоо хар зам дээр гаргал тэгээд тэр шатар сайд ярилцлага өгчөж явсан тэр тэр жуулсан одоо нэмэлт зогсоосон тоос төрөм ихтэй бол одоо гацалж барихад ч хүндрэлтэй шүү дээ одоо. Чин тэрнээс хойш л одоо очиод нэг цаг хугацаа хэрэгтэй гэж өөрөө ярьсан шадар сайд. Тэгэл очиод нэг 7 хоног босноо тэгэл ачилт хийх юм байгаа зогсоолоо тэгж байна хийдэж болох асуудал гэж яриад тэгэл тэр машинуудаа хөдөлгөөнийг үргэлжлүүлж орхиж явсан.